Наймаалж ба Жүү. Тэр байна, бараарай. Зогсооч. Нана зогс. Ямар наймаж гэхэр юм хурдан байдаг байна. Юу вэ? Хаашаа алуулчих вэ? Хол зогтож чадаагүй байх. Аль хурдлаарай. Дахиад ялагдчихлаа. Хөөх! Ноён талхаа Шоко хоёр 10 удаа тоглоход Шоко харууланд нь ялсан байж үү дээ. Шоко, дахиад ганцхан удаа тоглолцохъё. Үгүй дээ. Би одоо гэрте харилаа. Дахиад ганц тоглолцох л доо. Ноён талхаа одоо хоёулаа тоглоё л доо. Сүү, чи явж хогоо хайчгаад ир. За. Шоко, ганцхан удаа штэ. Үгүй гэж хэлсэн шүү дээ. Би ч гэсэн тогломоор л байна штэ. Хө? Юу вэ? Ха? Аа, энэ чинь юу вэ? Ха? Яг наймаалчиг юм аа. Аа, чи өсөд байгаа юм уу? Аа, хүлээж байгаарай. Энийг идэх үү? Миний дуртай шоколадтай жигнэмэг байгаам. Хөөх, игдүүдээ юм аа. Найз минь чамайг хэн гэдэг вэ? Мөн. Аа, наймаалчтай адилхан болохоор наймаалж байх нь. Надтай хамт манай өсчөн рүү ормоор байна уу? Энэ бас юу вэ? Сүү, нааша юу дуртайгаа дагуулж ирээд байвал яах болж байна? Уучлаарай. Хогийн савнд байхаар нь өрөвдөөд л оруулаад ирсэн. Эчнэн өрөвдмөр байсан ч болохгүй. Ямар игдүүтэй юм бэ? Гэхдээ энийг хэн асрах юм бэ? Энэ наймаалжиг би асар ёо. Сүү, чи зүгээр л цэвэрлэгээгээ хий. Шүүр тосгор хоёр нисээд байна штэ. Хөөх, шүүр өөрөө цэвэрлэгээ хийж байна. Наймаалжаа, чи миний өмнөөс цэвэрлэгээ хийж өгч байгаа юм уу? Баярлалаа. Ноён талхаа наймаалж тусгай чадвартай бололтой. Энд бидэнтэй хамт амьдрвал яасан юм? Сайхан санаа байна. За, хамт амьдарцгаая. Яста гоё доо. Одоо надаар тоглоод байгаа мó? Энэ одоо юу хөгшин загвар вэ? Гүнжтэн угаасаа сонгодог зүйл чинь залхдаггүй. Өнөөдөр үжиглэгтэй болохоор би онцгой ёстой гэд байна штэ. Сансрын авангард паста загвар мэддэг юм уу? Хашаа юм. Аа, юу сансрын авангард паста юу? Үгүй буцааястай өсч гэчгээд үйлчлүүлэгчгээ юу хүсэж байгааг мэддэггүй хэрэгөө. Би үжиглэгний хатахан амбалж чадахгүй бол зайрын шорон руу явуулчих гэж мэд. Тэр чинь Хөөх, миний хүсэж байсан загвар яг мөн дөө. Аль эрдэнэ ангитай ноён талхаа. Өнөөдрийн үжиглэгний эзэн нь би байх болно. энэ чинь яг юу болоод байна? Аа? Наймаалжаа, чи үсийг янзалчихсан уу? Аа, Чиний ачаар зойрын шорон руу явхааргүй боллоо. Баярлалаа. Цочих гэж. Загирлыгаа гараад ир гэж хэл. юу болов вэ? Энэ үсийг харал да. Би сарын өмнө энд үсээ янзлуулсан. Өнөөдөр харсан чинь хачин байна. Мөнгөө буцааж авмаар байна. Сарын өмнө янзлуулчхаад одоо буцаана гэж байгаа мó? Таалагдахгүй байхад өөр яах юм бэ? Буцааж өг. Болохгүй. Юу? Намайг хэн гэдгийг мэдхүү. Махыг оронгоор чинь эргүүлсэн ч хамаагүй гэсэн үг үү? Яаж уга чинь энэ вэ? Чи зогсно уу? Энд би зүгээр л сууж байсан даг. Мө мафлин чинь. Энэ Энэ чинь юу вэ? Ичээ. Дахиад уулзахгүй баха. Чиний ачаар нэг гайтай юм нь алга боллоо. Баярлалаа Наймаалжаа. Наймаалжиг ирснээс хойш манай хамаагүй сайхан болж байна. Цэвэрлэгээ хийж өгөөд Муу үйлчлүүлэгчийг ч хөөгөөд Наймаалжаа бидэнтэй үүр дамдраарай. Мөнгөө чавч чадсангүй юу вэ? Хачин наймаалжнаас боллоо. Өршөөгөөрэй ирэх мэ. Та өөрөө ийм наймаалж хараагүй биз? Энэ наймаалж чинь түрүүн талхны үсчний газар харсан да. Ашгүй олчихлоо. Ой, байна уу? Ноён талхны өсчний газарт наймаалж байна. Талхчны хотын байрлаж байгаа дэлхий манай дэлхийн оршдог нарны аймаг. Наймаалжаа чи сая ярьсан уу? Ноён талхаа Шоко. Наймаалж сая үг хэллээ штэ. Наймаалж яаж ярих вэ? Чи буруу сонсоо байлгүй дээ. Наймаалж үнэхээр яриад байна шүү дээ. Тэр од танаа гэр юм уу? Даамлаа. Энэ хайр гаригийн юм шиг амтан наймаалжны даамал бололтой. Наймаалжаа чи гэртээ харимаар байгаа мó? Би даамлаа санаад байна. Ноён талхаа бүгдээрээ наймаалжийг гэрт нь харихад нь тусалцгаая. Өнгөрсөн хугацаанд бидэнд их тусалсан шүү дээ. За, тэгье. Гэхдээ сансар руу яаж явуулах вэ? Утас, утас. Тийм ээ, утас. Гэхдээ тэрүүгээр сансар руу ярьж болохгүй л дээ. Оо, талхны газрын дээврийн антентай утсаа холбож сансар руу ярьж болох байх. Аа. Өө, та нар чинь хэн бэ? Бид Бансагаас ирлээ. Энэ наймаалж бол сансраас ирсэн хариг гаригийн наймаалж учраас бид аваад явлаа. Манай наймаалжийг авч явж яах гэж байгаа юм бэ? Бид энэ наймаалжийг авч яваад талхчны хотын шинжлэх ухааны хөгжил ашиглах юм өгөөж. Шинжлэх ухааны хөгжил үү? Наймаалжаар туршилт хийн гэсэн. Тэгэж болохгүй. Бүгдээрээ наймаалжийг тусалцгаая л даа. Сүү, Шоко, наймаалж аваарай. За. За, түрхэн явцгаая. Талхны үсчний газрын наймаалжийг аваад цугтчихлаа. Бүх ажилтнууд талх болон тэрний ажилчдыг зогсоо. Ноён талхаа Бансагийн ажилчид бидний хөөгöd байна. Яах вэ? Аа? Нэрээ тийм байна. Ана зогс. Зогсооч. Болохгүй. Наймаалжийг туршилтанд оруулж чадахгүй нэ. Бидний урд хаалт тавьчихсан байна. Зогсоод. Та нар хүслэгдсэн. Одоо наад наймаалжийг бидэнд өг. Бид одоо яах вэ? Урагшаа хоошоо хаашаач явж болохгүй. Одоо дууслаа. Энэ юу вэ? Бидний дугуй тэнгэрт нисэж байна. Тэнгэрт нисэж байна. Би нисэж байна. Алдчихлаа штэ. Наймаалжийг алдчихлаа. За, 8 1 1 7. За, болчихлоо. Одоо наймаалжны даамлыг эрхийг хүлээхэд болно. Наймаалжаа би чамайг санах бах та. Би ч гэсэн наймаалжтай хамт амьдрмаар л байна. Наймаалж ч гэсэн төрсөн од руугаа буцах хэрэгтэй. Гэр бүлийнхнийхээ ямар их санаж байгаа болоо. Тэр хардаа. Нисдэг тавг байна. Наймаалжийг авах гээд ирж хэд. Хөө, үнэхээр наймаалжны даамал байна. Наймаалж ингээд төрсөн од руугаа очиж чадах нэ. Наймаалжаа. Чамайг санах байх та. Өнгөрсөн хугацаанд баярлалаа. Наймаалж ингээд төрсөн од руугаа очиж чадах нь. Дахиад зочилж ирээрэй наймаалжаа. Наймаалжаа. Баярлалаа. Сайн яваарай. Зочилж ирээрэй. Сайн уу Талхаа? Сайн уу Сүү? Сайн уу Шоко? Сайн уу Зайцхан? Аль хамтдаа. Су су супер гой. Бүгдээрээ супер гой. Бүх юм сайхан байна. Су су супер гой. Бүгдээрээ супер гой. Талхын усчны газар, та нарын байх газар, хэн бүхэн сайхан санагддаг газар. Хамгас онцгой хатан хаан чахарлын төвсөн байна. Харин бид үүнийг хизээж ойлгохгүй. Толгой өөдөө байна. Чи энэ дээр ганцаараа биш. Талхын ус чин байна. Наашаа нэгдээ дуудаарай. Хамтдаа хүсэл чинь юу тэмүүлж байна. Хүрэхэд нь юу тэг болж байна. Өөрийгөө чилөөрөө бүтээн найз мэн. Мөрөөдөхөө мөрөөдийг чинь бид хамтдаа биелүүлье. Бид чиний тал болж бүтбий бобожог босоод хамтдаа дууж бужигдээ.